За ингээ бүгдөө өдрийн мэнд тэгээд хэрлэн гишүүндээ ёс зүйн дэд хорооны дараагаар нэр дэвшиж байгаад нь баяр хүргээд бас эмэгтэй хүн байгаад нь бас баяр хүргээд нэг юм тодруулан асууя гэж бодож байна. За ер нь энэ ордон доторх ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой асуудал дээр та ямар байр суурьтай байх вэ? За энэ дээр ер нь бол ёс зүйн дэд хороо яаж ажиллах ёстой гэж үзэж байна вэ гэдэг дээр өөрийн байр суурийг тодруулан асууя. За, хэрлэн гишүүн Болормоо гишүүний асуултанд хариулъя. Яг тэгэхээр улсын хурлын гишүүний одоо ёс зүйтэй холбоотой асуудал бол нэгдүгээрт улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийн хүрээнд цаашлбал бас төрийн албан агчийн ёс зүйн хуулиар ерөнхийдөө зохицуулагдаж явна. Тэгэхээр энэ одоо эрх зүйн баримтчгүүдэд ажлын байран дээрх ёс бус үйлдэлийн талаар нэлээд нарийн сайн зохицуултад туссан байдаг. Тэгэхээр хууль зарчмыг барьж бид нар энэ асуудалд хандах ёстой гэж бодож байна. За, энэ Болормоо гишүүн тодруулга 1 минут. Яг бодит нөхцөл байдал нь бол одоо хангалтгүй л байгаад байгаа та мэдж байгаа. Төрийн албан дотор ч гэсэн би одоо зөвхөн ордон дотор гэхээс илүүтэйгээр та сая төрийн албаны хуулиараа энэ зохицуулагддаг гэж байна. За маш олон эмэгтэйчүүд над дээр ирж исэн ер нь өмнө аймгийн дараагаар ажиллаж ахаж тэр одоо гишүүнээр ажиллаж ахаж тэр төрийн албан доторх энэ ажлын байрны бэлгийн дарамт гэдэг зүйлийг төрийн албаны зөвлөлд гомдол хилээч нэмэр алгаа гэж байна. Тэгэхээр таны энэ хариултанд би зүгээр нөгөө эмэгтэй хүнийхээ хувьд энэ дээр илүү манлайл үзүүлж ажилласаа гэж хүсмээр байна. Зүгээр энэ байгаа учраас ингээ хууль дүрмийнхаа дагуу биш яаж энэ хууль дүрмөө зөв хэрэгжүүлэх тал дээр анхаарч ажиллаад тэгээд би танаас тодруулах нь одоо энэ том эрэгтэй гишүүд дарга нар ийм асуудалд ороход та энэ дээр хариуцлага тооцож чадах уу? За, хэрлэн гишүүн микрофоныг өгье, хариулт. Тэгэхээр одоо хууль дүрм одоо яг иймэрхүү зөрчилд одоо ямар хариуцлага одоо тооцохоор заасан байна. Тэрнийхэн дагуу зөв арга хэмжээг аваад явах нь бол энэ ажил албан тушаалыг хашиж байгаа хэний одоо хувьд бол одоо үндсэн үүргэнэ гэж бодож байна. Нэг талаасаа. За нөгөө талаасаа энэ дээр бол бас одоо сая хувь хүний манлайллын тухай ярьж байна. Тэгэхээр хууль тогтоох төвшөнд ажиллаж байгаа одоо улсын хурлын гишүүд мэдээч хэрэг өөрсдийнхөө бас одоо бие авч явах соёлоороо үлгэрлэл манлайллыг үзүүлэх ёстой. Тэгээ энэ талын зарчмын шаардлагыг ер нь бол тавьж ажиллана.